Дубай аялах уу? Бидний аялах Дубай хот нь Арабын нэгдсэн Эмират улсын аялал жуулчлал, бизнес, санхүүгийн гол төв бөгөөд тэнгэр вагантсан өндөр барилга, дэлхийн тансаг брэндүүд бүхий худалдааны төв, олон сая жуулчдын сонирхлыг татсан гайхамшигт олон үзмрүүдээрэн алдартай. Дэлхийн хамгийн өндөр барилга Бурж Халифа, тансаг брэндүүд бүхий дэлхийн хамгийн том худалдааны төвүүдийн нэг Дубай Молл, хүний гараар бүтсэн дэлхийн хамгийн том хиймэл арал болох Palm Jumeirah, Арабын баян тансгийн илэрхийлэл болсон Бурж Аль Араб зочид буудал, усан парк, Арабын их эсэн цөлөөр аялах адал явдалт жип аялал, тус улсын нийслэл Абу Даби хотоор аялаж дэлхийн хамгийн өндөр өртгөөр бүтсэн гайхамшигтай архитектур бүхий Шейх Заидын алдарт Гантигэн сүм ерөнхийлөгчийн ордноор зочлоно. Манай Дубай аялал хариуцсан менежертэй доорх дугаараар холбогдоорой. 80 20 20 70 70 тэг тэг 11 60. Газарчин таны аяллаа хөтөч. Газарчин тэвэл аяллаа компаниар.